За баярлалаа. Эхлээд би нэг мэдээлэл өгөх зүйтэй гэж бодоод байна. Манай зарим гишүүд бас мэдээлгүй байх шиг байна. 2017-20 онд эрүүл мэндийн сайдар ажиллаж байх үед Азийн хөгжлийн банкны шугамар их том төсөл хэрэгжсэн юм. Энэ нь хөнгөлөлтэй зээл байсан. Энэ хөнгөлөлтэй зээлийн хүрээнд Улаанбаатар хот болон 21 аймаг 9 дүүрэгт одоо цус цуглуулах ийм бүрэн боломж бүрдсэн нэгдүгээрт. Хоёрдугаарт цусаар ямар нэгэн халдвар дамжих энэ эрсдлийг бүрэн хааж чадсан. Би Эрдэнэ хоёр докторыг бас олон нийтэд болон гишүүдтэй энэ мэдээллийг тодорхой өгч өсөе гэж хүсэж байна. Тэгэхээр өмнө нь бол одоо төрөлтийн ул мас цус алдаж цус хийлгээд халдвар авсан тухай яриа хөөрэй их байдаг гэсэн ихэнхдээ одоо гепатит Б С авчлаа гэдэг юм уу. За ийм зүйл бол байхгүй болсон. Өөрөөр хэлэх юм бол олон улсын жишгт манай цусны лабораториуд өнөөдөр техник технологийн хувьд хөгжиж чадсан гэдгийг хэлье. За хоёрдогт бол бид нар нэг хуруугаа зүсэх юм уу хамраас нэг цус гарахад бол бас л эвгүйцэл явчдаг да тийм ээ. Тэгвэл цус судлалын үндэсний төвийнхэн маань ер нь энэ чиглэлийн мэрэгчлэнүүд маш их хэмжээний цустай ажилдаг. Цусны үнэр, хүний сэтгэл зүйд нөлөөлөх, түүнээс гадна элдв өвчин халдвар авах их эрсдлүүд байгаа. Энэ цус судлалын үндэсний төвийнхэн маань их олон жил тайван ямар нэгэн хил яриагүй мэрэгжлийн өндөр түвшинд маш сайн ажиллаж ирсэн. Энэ багийг бол манай Эрдэнэ уяа доктор ахалдаг, маш сайн ахалж байгаа. Би эрүүл мэндийн сайдаар ажиллаж байсныхаа хувьд бол энэ зүйлийг бол баттай хэлж чадна. Одоо энэ хүмүүсийн бид нар харж үзэх болсон. Нэгэнтээ улсын төсвөөс цалин мөнгийг нэмж чадахгүй, нийгмийн асуудлыг нь шийдвэрлэж чадахгүй, тэр сурах боловсрох хөгжих бололцоог нь өгч чадахгүй байна. А ийм тохиолдолд бол өөрсдөд нь менежмент хийгээд ажиллах боломжийг нь хуулиар өгөх ёстой. Тийм учраас би чин бүрэн гишүүнээ санаачилсан энэ хуулийн төслийг бол бүрэн дүүрэн дэмжиж байгаа юм. Энэ хүмүүс хөгжих хэрэгтэй биз дээ. Орон байр, сургалт, хүүхдийнхээ асуудлыг шийдэх гээд олон асуудал бий. Өнөөдрийн авж байгаа багахан цалингаар өдөр хоногийг өнгөрөөж байгаа болохоос биш, амьдралынхаа чухал асуудлуудыг огт шийдэж чадахгүй байгаа. Энэ хууль гарсаар эдгээр асуудлуудыг шийдвэрлэх юм блэ. Өнөөдөр бид нар хоолны мөнгө, унааны мөнгө гэж бид бол детальчилж ярих хэрэггүй. Хамгийн гол нь энэ төв маань өөрөө захиран зарцуулах эрхээ олж аваад дотооддоо асуудлаа яриад ямар асуудлаа эренбилж алийг нь ихэж шийдэх шаардлагатай байна гэдэг энэ шийдлээ гаргах боломжийг нь энэ төвийнхэнд би өгөх ёстой гэж ингэж бодож байгаа учраас энэ хуулийн төслийг бид нэр бүрэн дүүрэн дэмжих ёстой юм байнамаа. Ер нь бол одоо улсын эмнэлгүүдэд бас нэг жоохон зах зээлийн зарчмаар ажилуулах, өөрсдөө хөгжих, орлого олох энэ боломжийг нээж өгөхгүй бол улсын төсвийн хүрээнд барьсаар байгаад олигтой эмнэлгийн тусламж үйлчлэгч үзүүлж чаддгүй, өөрсдөө ч хөгжиж чаддгүй бах байдаг байранда байгаад байгаа юм. Би нэг жишээ хэле. Тухайлбал улсын 2 дугаар төвийн эмнэлэгт онон гээд маш сайн мундаг эмч байж байгаа. Энэ эмч өнөөдөр сөргөө өвчнийг одоо бүрэн эмчилж чадах энэ технологиг нэвтрүүлсэн. Өнөөдөр Гүрзийн улс энэ оны эмчийг уриад энэ сөргөөний эмчилгээ одоо хийлгэж штт. А гэтэл улсын 2 дугаар төвлөг дээр энэ мис асал чаарлагтай эмнэлгийн хэрэгслүүд нь дутагдж байгаа учраас мис аслаа тэр болгон хийж чадахгүй байгаа. Цинцүрэн гээд мундаг доктор байж байгаа. Манай дурангийн эмч. Энэ эмч бол маш сайн оншилдаг. Энэ оншилгооных нь үндсэн дээр оны эмч бол одоо маш сайн хагалгаа хийж олон хүнийг энэ ирээдүйдээ ходоодны болон улаан хоолын хорт хавдарт өртгөөс хамгаалж чадж байгаа. Өшөө олон олон хүмүүс байгаа. Өнөөдөр ходоодны хорт хавдар бол манай хорт хавдрын 2 дугаарт орж байгаа шүү дээ. Тэгвэл үүнээс өрсөн сэргийлэх хамгаалах ийм бүрэн боломж нь эмч мэрэгчлэнүүд манд байгаад идэг. Харин хөгжих боломжийг нь эмнэлгийн хэрэгслээр хангах боломжийг нь бид өгөхгүй байгаа учраас хүмүүс манд эрсдэлд ороод байгаа юм аа. За Эрдэнэ 2 номер хариулах уу тий. За та бүхний энэ өдрийн амгланг айлтгая. За сарангэрэл гишүүний асуултанд хариулъя. За манай цус эрдэс судлалын үндэсний төв 2013-аас 2019 оны хооронд Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтөө зээлийн тусламжаар цус цуглуулах, шинжлэх, үйлдвэрлэх, хадгалах, тээвэрлэх яг одоо олон улсын жишгт хүрсэн ийм тоног төхөөрөмжөөр бүрэн одоо хангагдсан. За тэрнээс гадна орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа 26 цусны салбар төвүүд байна бас иж бүрэн хангагдсан байж байгаа. За энэ хүрээнд Монгол Улсын Засгийн газраас цус эрдэс судлалын үндэсний төвийн одоо шинэ байрыг 2016 онд одоо бас ашиглалтанд хүлээ авсан байж байгаа. Энэ бол 43 жилийн дараа бол шинээр баригдсан байр байгаа. За орон нутгийн одоо салбар төвүүдийг бас иж бүрнээр нь
одоо бас засварлаж барилгын урсгал засварыг бол одоо бас ингэж хийсэн байгаа. За энэ хүрээнд мөн хүний нөөцийг сургаж бэлтгэх асуудыг бол цогцоор нь авч хэрэгжүүлж за цусны салбарт ажиллаж байгаа эмч хэрэгчлүүдээс гадна ер нь эрүүл мэндийн байгууллагад ажиллаж байгаа цустай холбоотой ажилтдаг энэ эмч хэрэгчлүүдийг ижүүрэн олон улсын сургалтуудад бас хамруулж энэ сургасан явдал эргээд энэ цусны аюулгүй байдлыг хангах цусны бүтээгдэхүүний нөөцийг үрдүүлэхэд бол одоо чухал дэмжлэг болсон ийм сайхан ажил болсон. Гэхдээ одоо технологиуд бол жил жилд одоо ингэж одоо бараг солигддог ингэж болж байгаа. Тэгэхээр одоо яг цусны албаны хувьд бол цаашдаа бас улам одоо илүү сайжруулах юм одоо хэрэгцээ шаардлагууд үүсэж байгаа. Тухайлбал цусны бүтээгдэхүүний үйлдвэрлэл гэж одоо бас нарийн процесс байдаг. За энэ бол одоо олон улсад бол одоо автоматжуулсан систем шилжсэн байж байгаа. Тэгэхээр манай орны хувьд ч гэсэн одоо энийг одоо бид бас зорж хийх. За энэгээрээ одоо бид нар Монгол улсад өмнө нь оншиж эмчилдэггүй байсан өвчин эмгүүдийн эмчилгээний үе шаардлагатай нарийн технологи шаардагдсан цусны бүтээгдэхүүнээр хангах энэ одоо технологийн болон одоо бусад боломжууд бүрднэ гэж ингэж харж байгаа. Тэгээд ер нь бол одоо сүүлийн жилүүдээр энэ цус хэлбэлтээр дамжих халдварын асуудал бол үнэхээр одоо ялангуяа бид нар халдвар илүү шинжилгээ бол одоо яг олон улсын жишээ буюу өндөр хөвчтэй орнуудын төвшөнд байгаа. Энийгээрээ одоо бид нар бас ингээд хэдийгээр одоо манай онцлогооны чадвар сайжаад байгаа нэсээ яг цус хэлбэлтээр дамжих халдвараар хасагдлын хөв бол бас буурч байгаа. Энийг манай стратеги зорилтын хүрээнд 2025-30 оны хооронд бол олон улс яг өндөр хөвчтэй орны төвшин буюу 1% доош төвшөнд барихаар зорж байгаа. За сүүлийн жилүүдэр одоо яг бидний одоо яг ингээд цусаа өгсөн доонуудын дунд илрүүлж байгаа халдварын шинжилгээгээр бол нэлээд түгээмэл шалтгаанд бол тэмбүүгийн халдвар байж байгаа. За тэгээ мэдээж ВЦ-ийн халдвар бол бас тодорхой хуваар ингэж байгаа. Гэхдээ энэ бол жилээс жил бууж байгаа нь Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа одоо эрүүл Монгол хүн гэдэг юм уу тийм ээ. Одоо бас эдгний одоо маш олон хөтөлбөрүүд хэрэгжиж байгаа. За энэ одоо өрсөн сэргийлэх онцлогоо эмчилгээнүүд одоо маш өндөр түвшинд хийгдэж байгаа. Энэ асуудлууд бол эргээд бас энэ доонруудаас хасагдлыг бууруулах маш сайн юм нөлөөлөл үзүүлж байгаа. Тэгэхээр би нэг юм уйлтуулсан одоо бас өндөр ач холбогдолтой арга хэмжээ болж байгаа гэдэг бас энэ ташмт хэлээ гэж бодож байна. За сарын гэрлэгшүүн тодруулжсан. За энэ ташрамд бол Азийн хөгжлийн банк, за доктор Алтан Туяа, за Мөнх Тайм нарт бид нар тодорхой илэрхийлэх ёстой. Бид нар цус сэлбүүлээд халдвар авдаг явдал бол их байсан. Энэ бол бүрэн үсэн хаагдсан энэ боломжийг бол одоо энэ багийнхан бол бидэнд бүрдүүлж өгсөн. А за үүний зэрэгцээ нэг асуудал байгаад байгаа юм. Сүүлийн үед хэдийгээр энэ сайхан боломж нь бүрдсэн ч гэсэн цусны нөөцийн асуудал байгаад байна гэдэг. Энэ цус цуглуулах ажил дээр юу нэмар хүндрэл бэрхшээл гараад байна Эрдэнэ доктороо. Одоо зайлшгүй хүний амийг аврах ийм залтай нөхцөл бол цус сэлбдэг. Гэтэл тэр цус нь байхгүй байх юм бол хүний амнаас эрсдэлд орно гэсэн үг. Цусны нөөц бүрдүүлэх чиглэлээр энэ асуудал байгаа талаар бидэнд мэдээлэл өгөөч. За 2 номер. 2 номер. Сарын гэрлэгчийн асуултанд хариулъя. За ер нь бол яг Улаанбаатарын хэмжээнд нийт цусны бүтээгдэхүүний одоо хэрэглээ Монгол Улсын хэмжээнд авч үзвэл 80 гаруй хувь нь Улаанбаатар хотод зөвхөн Улаанбаатар хотод ногдж байгаа. Өөрөөр хэлбэл цус хэлбэл судлын үндэстний төвийн одоо 70 эмч ажилтгсад бол одоо яг энэ ачааг ол үрч явдаг. За үлдсэн нэг 18 орчим хувь нь орон нутгад байгаа. Зарим газарта 1.5 хувьтай, зарим газар 0.5 хувь буюу хэрэглээнээс шалтгаалж өөр өөр байгаа. За Улаанбаатар хотын хэмжээнд бол үнэхээр одоо цусны бүтээгдэхүүний нөөц одоо хэрэглээ эмэлгийдэн захиалга бол жилээс жилд нэмэгдэж байгаа. Бидний гаргасан сүүлийн 5 жилийн статистик үзүүлэлтээр авч үзвэл жил болгон өмнөх жилээс 13-15%-аар нэмэгдэж байгаа юм үзүүлэлттэй байгаа. За энэ оны эхний улирлын байдлаар ч гэсэн ер нь өсөх юм үзүүлэлттэй ийм бас дүн байгаа. За бидний хувьд бол энэ цусны бүтээгдэхүүний нөөц гэдэг асуудал өөрөө бас онцлог. Ялангуяа олон улсад бол энийг улаан ясийн бүтээгдэхүүний нөөцөөр авч үздэг. За ер нь олон улсад одоо бид нар хадгалж байгаа хамгийн урт хадгалах хугацаа бол 42 хоног байдаг. За манай төвийн хувьд бол энийг аль болох одоо бас дундаж хугацаанд нь эмнэлгүүд нийлүүлэх ийм одоо тактик барьж ажилладаг. Манай одоо стратеги дээр үндсэндээ нэг 14-21 хоног дээр ингэж одоо бас бүтээгдэхүүнийг олгож явдаг. Өөрөөр хэлбэл удаадаг гэсэн үг. За тэгэхээр яг өнөөдрийн байдлаар бол энэ бол нэг 7-10 хоногийн нөөцтэй л явж байгаа. Өөрөөр хэлбэл цаашдаа бол бид нар цус цуглуулалтыг улам нэмэгдүүлэх, ялангуяа энэ цус цуглуулах төвүүдийг одоо Улаанбаатар хотын аслагцсан дүүргүүд, Сонгөн хайрхан, Хаанбуул гэдэг юм ингээд дүүргүүдэд одоо байршуулж ингээд цус цуглуулалтыг нэмэгдүүлэх зайлшгүй хэрэгцээ шаардлага бол байгаа. За мэрэгжлийн байгууллагууд бидний хийсэн судалгаагаар 2035 хүртэл 90 цусны бүтээгдэхүүний хэрэглээ нэмэгдэх юм байна гэсэн ийм үзүүлэлт байгаа. Энийг бид нар энэ өвчлөлийн байдал болон эмнэлгүүдийн захиалга энэ одоо зүгдүүд дээр үндэслээд математик загварчлаар тооцсон юм тооцоол байгаа.
За одоо содмын чин зэрэг.